Энэ event ээр тоглоно. Яадаг event юм бол саяхан л Standoff update хийлээ. Төч яадаг ч юм бэл. Ийм нэг юмнууд юм байна. Тэг ямар ч лээсэн сая нэг тоглож үтсэн чи ингээ 5 coin шиг юм өгд юм байна. Энэ ч яах. Nah, it's not, boys. It's not okay. It's not. Am I hiding? Huh? Bruh. 44 хоногийн дараа энэ event дуусах юм. Аа. Энэ яа вэ? 300. Poise. Sandstone. За, бомб plant лдаг одоо шар team л болно. Terrorist. Counter terrorist, nah, bro. Nah, bro. Oh my God. Oh my God, beautiful. Би ихтэй саяхан татаа нэг удаа тоглосон чи АК АК жинхэнэ авч ирсэн. Яа. Нэг ч АК гэсэн үг ч тийм. Йоо, амар авсан. Йоо, flash лагдчихлаа. Crazy. Энэ талаас ирээд байгаа юм шүү. Яа, юу вэ? Юу болоод байгаа юм бэ, бурхан минь? Ай ай. Ой. Deagle ээр орохгүй чи. Жадман бай. Ой. Ой. За, болоо. Энэ ямар амар хөшөж байна. Саяхан аяг аяг гой хүүхэн байсан. Сог. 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 Энэ юм яг яах гэдэг юм бэ, сайнаас хойшоо гэдэг. Юу гэлээ халъя та. Мэдхгүй ч гэсэн буудлаа. Чи юу? Оо, bro. Ха? Ята жакал. Аа. Үгүй. Орохгүй. Bro. So dead dog. 3 минут өсчлээ хийл. Одоо нэг матч олонгуутлаа. 3 дугаар раунд ирлээ.